Цемент шохоо хөвцөт компаний төрийн өмчөт хөвцөт компани болгон өөрчлөх хүсэлтийг улсын бүртгэлийн ерөнхий газар төргүүлсэн байна. Төр өөрийн мэдээлэлд авснаар үйл ажиллагааг нь ил тод нийлэлтэд зарчмаар удирдана гэж тооцож байгаа. За мөн үйлдвэрийн өрийн хэмжээг аудитын байгууллагаар шалгуулад наривчлан тогтоох зэрэг ажлуудыг хийхээр төлөвлөсөн байна. Нин тэргүүнд төрийн мэдээлэл бүх бичиг баримтыг шилжүүлэх шаардлагатай гэдгийг төрийн өмчийн бодлого зохицуулалтын газраас хэлж байна. Төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар хорооны хурал болоод таамт өдөг хүчингөө болох шийдвэрийг сая гаргалаа. Тэгээ одоо энэ шийдвэрийг албажуулаад бид улсын бүртгэлийн ерхий газар асуудлыг бол бас ахаа тавина. За тэгэхээр бол тооцоолж байгаагаар бол ирэх 7 хоногийн ихэр буюу нэгдэх ба хоёрдох өдөр бол бид бол тамга тэмдэг шинэ тамга тэмдэгтэй хуучин тамга тэмдгийг зарлж хүчингөө болгуулж одоо шинэ тамга тэмдэгтэй болох одоо асуудал бол байгаа. Улаанбаатар дахин